Яаж Fresh Animation татах вэ Minecraft-ыг? За, та нар эхлээд ийш нь ороод, би зурсан л та. Ийш нь ороод Minecraft mod гингүүд доош чагаад энийг татна. Энийг би update хийгээд. Тэгээд би update хийгээд дуусчихаа. За, одоо хүлээн. Тэгээд энэ ийм юм ба. Тэгэхээр энэ л гол нь юутай хамтарсан бэ? Fresh Animation бүтээсэн, тэрний энэ хамтарч бүтээсэн болохоор Fresh Animation байгаа л гэсэн үг. Тэгээд та нар энэ хайх хэсэг нь ороод, тэгээд Fresh Animation гээд энэ ч тэгээд Fresh юу наа, тэгээд энэ чи Ultimate гэж байгаа. Fresh иймэрхүү юмуд байгаа. Гэхдээ хамгийн дээд нь энэ байгаа шүү. Энэ л Fresh Animation шүү. Okay. За, тэгээд өнөөдрийн бичлэг дууслаа. Тэгээд дараа дараагийнхаа бичлэгээр уулзцгаая. Bye.